Хөтөлбөр үргэлжилж байна. Бүгд Найрамдах Солонгос Улсын Shandong Paint компани нь 1978 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн юм. Солонгост будаг үйлдвэрлэлээрээ тэргүүлэгч компани юм а. Тус компани нь үүсэн байгуулагдсан цагаас хойш тасралтгүй судалгаа шинжилгээний ажлыг хийж ирсэн бөгөөд иргэдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн тусгай будгуудыг үйлдвэрлэж байна. Shandong Paint компани нь олон улсад ч мөн адил хэдийн танигдаж хэрэглэгчдийн сайшаалыг хүртсэн бөгөөд Монгол хэрэглэгчдэд чанартай бүтээгдэхүүнээ хүргэхээр болжээ. Бүгд Найрамдах Солонгос Улсын Shandong Paint компани нь бүх төрлийн будгийг үйлдвэрлэдэг бөгөөд үйлчлүүлэгчдийн хүсэл зорилгод нийцсэн сайн чанартай будгийг боловсруулж нийлүүлэхийг зорион ажилладаг билээ. Тухайлбал, тус компани нь органик болон органик бус хибрид төрлийн будаг, акрил enamel будаг, хурдан хаталтай enamel будаг, лакан будаг, ган эдлийн будаг, зэвний эсрэг будаг, усны хамгаалалтай будаг, шингэрүүлэгч, японский будаг, хавтан засварын будаг, модны тосон лак зэрэг олон төрлийн будгийг чанарын өндөр түвшинд үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэж байна. 저는 한국에서 Манай Shandong Paint компани маань баталгаатай бүтээгдэхүүнээрээ Солонгос улсад аль хэдийн танигдсан бөгөөд хэрэглэгчид их сэтгэл ханамж өндөртэй байдаг. Бид бүхэн барилга байгууламж баригдаж байгаа энэ үед чанартай бүтээгдэхүүнийг хэрэглэх нь зөв болов уу гэх үүднээс Монгол улсад хүрч ирээд энэхүү сайн чанартай бүтээгдэхүүнээ Монголын зах зээлд нэвтрүүлэхээр зорж байна. 국내에서는 Shandong Paint компани нь чин сэтгэл, хичээл зүтгэл, эв нэгдэл чанарыг сайжруулах хувирайн дор үйлдвэрлэл үйлчилгээгээ явуулдаг бөгөөд олон бүтээлч шинэчлэлийг үйлдвэртээ нэвтрүүлдэг. Мөн тус компани нь осол авааргүйгээр улс орон болон орон нутагт хувь нэмрээ оруулахыг бодлого болгон хэрэгжүүлдэг байна. Мөн түүнчлэн цаашид байгальд ээлтэй бүтээгдэхүүний технологийг хөгжүүлж хэрэглэгчдэд хүргэхээр зорион ажиллаж байна.